Факт 3. Чи төвд байх олон өрөөнүүдээс. Базарвайн гэж. Ямар өрөө юм бол? Ёо ёо. Хүй. Энэхүү өрөө нь яг үнэндээ За минь сайн байцгаана уу? Хончин лавгагийн үзэгчид ээ. Миний бие онц түмдийн гол дүр. Би ч нэрээ гол дүрийн цалин авахаа больчихсон шүү дээ. Туслах дүр Сандаг байна. Та нарт өнөөдөр би онц түмдийн шинээр гарсан season 3-ын сонирхолтой 10 фактыг танилцуулах болно. Тэгээд лайк дараа гээд хэлдэг. Тийм, лайк дараарай. Тэгээд бас subscribe дараарай гээд. Тэгээд яагаад тэгээ нөгөө тийм, subscribe дараарай. Тэгээд бичлэгээ дуустал нь хамт байгаарай. Тэгээд өөр ярих юм алгадаа шууд бичлэг рүүгээ орцгооё. Факт 1. Онц түмдийн нэрний утга нь одооны нийгмийн нүүр царайг дээр үеийн маягаар дүрслэн харуулхад оршдог юм байна. Эй, дараагийн факт яава. Факт 2. Онц түмдийн season 3 нь 2021 онд гарч байсан musical ангийнхаа үргэлжлэл болж гарч байгаа юм байна. Факт 3. Онц түмэд season 3-ын teaser нь 2023 онд хийгдсэн байна. Йой. Сандгаа! Аа? 2 жил зүгээр суулгаж дуусчихлаа. Онц түмдээ хийх юм уу юм уу? Тэгье л да. Йоо, уйдаж үхэх гэж байсан бүр. Ингээ бодоод үзвэл онц түмэд season 3 нь season 1-ээс бүхэл бүтэн 8 жилийн дараа гарч байгаа юм байна. Ямар олон жил өнгөрөөв ээ? Ямар удаа явд юм бэ чи одоо? Факт 4. Дамбачаа Дулмаа хоёрын болзохдоо үзсэн Ичих булчирхайгүй өвөл ичиж чаддаггүй гурван баавгай. Энэхүү кино нь зүгээр нэг зохиомол кино биш бөгөөд гадаадын кино наадмуудаас олон шагнал хүртсэн баавгай болгосон кино юм. Цэвэр агаар. Энэ л хүүхдийн ганцхан хүсдэг зүйл нь. Факт 5. Торомын дүрд бид бүхний сайн мэдэх кино задлан сувгийг ажиллуулагч Баатар ах маань доо оруулсан байна. Дамжаано энэ жижигхэн болжмортой гэсэн үнэн үү энэ тэр гээл цааш явж Юу гэнэ тацсан. Воо, ёстой энэ л байхгүй юу? Яг ингэж хүмүүсийн анхаарлыг татаж чаддаг чи түпрүүд л бай. Яг л зөв хүнээ сонгосон байгаа биз. Факт 6. Сошиал хороонд байх энэхүү IG хаягууд нь яг үнэндээ гэртүүний ажилтнуудын IG хаяг гэнэ шүү. Факт 7. Дулмаагийн дүрд дуу оруулдаг Сэлэнгэ эгчийн хоёр найз нь өөрийнх нь Дулмаа дүрийн хоёр найзын дүрд дуу оруулсан гэнэ. Үгүй ямар сонин. Факт 8. Онц түмэд season 3 дээр гардаг энэхүү бит хаус нь яг үнэндээ Мелбет гэжээ. Мелбет бол мөрийг тавьдаг газар. Юу вэ? Юу хийж вэ? Бас ийм болгодог газар. Факт 9. Бид бүхний хайрт Гомбож ах. За. Факт 10 нь болохоор та нар онц түмдийн season 3-ын цоо шинэ ангиудыг Вөө болон Playmax-аас үзэх боломжтой байгаа. Үгүй тэг нөгөө гол юмнуудаа ярь л да, яагаад ингээд тэн дээр ярьж байгаа 10 фактаас илүү олон фактууд байгаа. Жоржи хүртэл дуу оруулсан, Red Burger дуу оруулсан энэ тэрэ гэх. Тийм. Тэгээд энэ бичлэгэн дээр дурдаагүй илүү олон сонирхолтой фактууд байгаа болохоор та нар өөрсдөө олж үзээрэй. Тэгээд хуучны гоё дурсамжаа сэдрээгээд бас дээрээс нь манай Дамбачаа яаж одоогийн Дамбачаа болсон малсан энэ тэрээг маань үзээрэй. Тэгээд намайг бас дэмжээрэй. Чи юу яадаг юм бэ? Ги хүүрээ. Нөгөөдөг чи сэрчиж би явлаа. Баларсаа. Би байхгүй шүү. Сан.